وقت دانجي خند حكات لينك شير لدوري فوقا كوني مكتجين هي هرنا قاعد بحور انو تي عطا اين اري دي رخش بنا بشا اها نيك هوختي ميكروفون نان خاخش أميني كامر بحقوني إيه؟ هذا زادا إخلو دي إخلي دي زا زادا هارونا ديت أونيغاي شماس سمناشا تامنون تامنون أماك باتري هارونا جدك ديت إن باوربوينت أول أنجلر غلطو باعا تكتي نيك خوير وغن للمغلر آغا تكتي يرن أول بمغلر آغا يحجن тэгээд өнөөдөр та бүхэн намайг урьсанд үнэхээр их баярлалаа. Оролцож байгаад баярлалаа. За, энэ артлын дуу бас амар байв л надад хэлээрээ. За, өнөөдөр би юуны тухай ярих вэ гэвэл өөрийгөө танилцуулаад Америк их сургууль одоо хэрхэн орсон бэ? Дөнгөдөө их сургуулийн амьдрал ямар хөө байсан бэ? Товч танилцуулаад тэгээ одоо юу хийж байгаа жоохон яриа явуучи гэж бодож байгаа. Тэг хамгийн сүүл нь асуух юм байл асуугаарай. Тэгээд багш та өөрөө дуудаад ч юм уу те гараа өргөд мөрөө та өөрөө дуудаад авчаарай. Яа. Пассвордгүй үздэй те энэ яриа чинь. Пассворд нь юу юм бол гэдгийгсэн бах юм. Аа за та түрүүж пассворд нь энэ би пассворд энэ хаах онтрохон марцсан та яг одоо яаж яхаа санахгүй байна гэдэг нөгөө код энэ яачи за явуулчих. Гэхдээ пассвордгүй ороод ирсэн байх тий. Линкэн шууд арах юм бол болчих жоох байхгүй гэдэг нь болно тий. Миринг нөгөө код оруулаад нөгөө 10 орнд таагаа шүү дээ. Аха оруулаад код асууад байгаа байхгүй юу? Аа зүг зүг. Энэ код асуулт энэ юм байна. За, би Шимбэл сургуулийн 18 дугаар үеийн төгсөгч байгаа. Тэгээд 2019 оны хавар төгссөн. Тэгээд адтай манай сургууль төгсөлтөө хийж чадсан. Дараагийн 2 жил нь үнэхээр уучлаарай чадаагүй. Шинмонгол байх хугацаанд би 10 дугаар үеинд орж ирсэн. Тэгээд Шинмонгол байх хугацаанд би биологи болон англиний олимпиадад оролцдог байсан. Түүнээс гадна багш нарын шахалтаар ойлгомжтой бас нөгөө биологи болон багийн олимпиадад орж ирсэн. Тэгтээ тэр бол Тэгээд зөв тэнгуүтэ би олон өөр дугуулсан секс клуб нь явж исэн. Тэгээ хамгийн сүүлд нь 12 та нараа захирал бол яг нийгэм дээр анхаарлаа төвлөрүүлээ явсан дээрээ гэж зөвлөө гэсэн болохоор би англи хэлний клубын дараагаар нүүлдсэн. Тэгээд манай үеийн бас цэлмэг гээд охинтой хамт би тэр дараа хийгээ явж исэн. Англи хэлний клубд одоо бэсэн хүмүүсд бол ямар хөө юм хийж исэн нь бичж байгаа. Гэтэе ер нь бол бага анги дунд анги ахлах анги тэ олон төрлийн үйл ажиллагаа явуулаад англи хэл одоо дэмжих юм хийж исэн. Төнгөдөө би багааса тэгээд одоо хүртэл ч юм уу тий ер нь бол 10 хэдэн жилдээ би уран гимнастикаар
хичээлдэг байсан, бүжгэнд явдаг байсан. Тэгээд би одоо хүртэл нөгөө юм байла. Тэгээд одоо хүртэл би хадан давирдаг байгаа. Тэгээд хадан давираад би тэмцээн мэмцээнд ороод юм хийгээ явж байгаа. Бас ахлах сурвал байх хугацаанд би нүбийн загвар хурлд оролцож байсан. 10 дугаар ингээд анх манай нэг найз орж үзэрэгээ хийгээ явсан. Тэгээд тэрнээс хойш би үнэхээр олонд оролцоод тэгээд дараа нь би сүүл рүүгээ зохион байгуулалт үйл ажиллагаанд орж исэн. Тэгээд хамгийн сүүлд нь бол би бас сургуулийн хэмжээнд тэгээд бас хотын хэмжээнд би мэтгэлзээнд орж байсан. За. Энэ сургууль таа намайг ингэж Аа за. Тэгээд энэ бол манай ангийнхан байгаа тийм. Одоо ангийнхантайгаа чадхаараа холбоотой байхыг хичээдэг. Тэгтээ өнөөрөө одоо Японд руу явсан байгаа. Тэгээд Америкт байгаа. Тэгээд Монгол байгаа. Ер нь хайс сайгуу тарцсан байгаа болохоор холбоо барихт хийцсэн. Төнгөтэй бас одоо манай Английн клубийн дарга нар дараа дараагийн жилээ авч үлдсэн. Тэгээд манай үеэрээ байнтай би бас галааштай сая энэ намар таарч үзээ. Тэгээд амар гой зураг авахулч чадсан байгаа. За. Их сурулын одоо тэр бол минь ингээд их сурулын үед яасан бэ гэвэл би хайд бүгдээрээ яриаггүй байгаа бол мьют хийчихдэхөө. Би дахин дахин пауз хийгээд мьют хийх гэхээр жоохон хэцүү байна. Тэгэхээр та мьют хийвч байлаа. За. Их сурулын үед бол би Америк руу явна гэж ер нь бодож байсан. Гэхдээ Америк руу явж чадахгүй тохиолдолд би Японд руу момшоо юм уу? G30 хөтөлбөрөөр явъя гэж бодож байсан. Гэхдээ Америк миний яг хүссэн сурууль намайг тэтгэлэгтэй одоо бүх юм ингэ даагаад ингэ болцсон болохоор би за Америк руу нэг өс явъя. Тэгээд тэрнээс гадна миний яаж бичиг баримтаа явуулсан нэг тодорхой хэмжээнд гэрээ маягийн юм байгуулсан аахгүй. Тэгээ тэрний юу гэсэн үг вэ? Би энэ сургууль намайг авчихсан бодвол би заавал энэ сургууль суралцнаа гэд баг гэрээ үүсгэсэн. Тэгэхээр тэр байсан болохоор би Америкт явж таарсан байгаа. За, ер нь бол иймэрхүү дараалтай байдаг. Би яасан нэг бол шалгалтаа өгсөн бүгднгийн би ер нь бол 11 дуурай ингээд ингээд хамаг шалгалтаа өгвөл дуусчихвол 12-та арай жоохон эсээ болон бусад одоо бичиг баримтээр анхаарал цаг гаргадаг байхгүй юу? Тэгмүүд нь ялангуяа одоо бид нэр 12-т орохоор төгсөх ангид шалгалт нэмэгддэг, давтгал нэмэгддэг, төнгөөтэй ер нь бол олон юм нэмэгддэг шүү дээ. Одоо төгсөх анги юм чи хамаг юм хийж дуусгаарэ гэх юм уу те. Хамаг хариуцсан нь одоо нөгөө Dyson Pi гэдэг хамаг хариуцсан ногддаг болохоор ер нь бол 11-т шалгалтаа өгч дуусгаарэ гэж би хэлмээр байгаа. Гэхдээ би өөрөө яасан бэ гэвэл 12-ийнхаа 9 Уг 10-11 сард нь би ACT-ийн шалгалтыг өгчээсэн. Тэгэд ACT-ийн би шалгалтыг нэг л удаа өгч таарсан. Яг одоо гэвэл миний оноо үнэхээр өндөр оноо байж чадсан. Тэгэд би сэтгэл хангалуун байсан болохоор за шууд явуулчих гисэн. Харин миний сэтгэл хүрээгүй те ер нь бол жоохон тааруу оноо байсан бол надаа дахиад нэг удаа өгөх боломж байх байсан. Гэхдээ миний хувьд бол 11 сарын 1-нд гээд хамаг бичиг баримтаа явуулсан байх гэсэн шаардлага байсан болохоор надаа нэг цаг зав нь ерөөсө гараагүй. За тэгээд би 12-ийнхаа би намар хамаг шалгалтаа өгсөн. Төнгөтэй аппликейшний хувьд Америкт бол хоёр төрлөөрөө байдаг. Хоёр төрөл байдаг аахгүй. Нэг нь бол эрт өгөх, нөгөөт нь яг цагтаа өгөх. Тэгээ гуравт нь бол яг зарим одоо том том сургууль байдаг. Гэтэ бүх одоо өндөр зэрэглэний одоо нөгөө Ivy League, Stanford том сургуулиуд байдаггүй. Тэгээ тэрний үег бол нөгөө ирсэн цагт нь ингээд тэр одоо хүүхдийг ингээд шүүгээд тэгээ тэнцэн тэнцээгөө бүгд ингээд тодорхойл явдаг аахгүй. Тэгээ тэд нар нь бол арай өөр төрлих. Гэтэ ихэнх нь бол эрт 11 сарын 1-нд гэд юм аяулна. Эсвэл одоо яг цагтаа буюу 1 сарын 1-нд юм аяулсан байх хэрэгтэй байдаг. Тэгээд би эрт явуулахаа шийдсэн. Яг одоо гэвэл би 12 сарын дундуур хариун гардаг болохоор надад ашигтай. Тэгээ би 12 сард нэг хамаг хариун гарчсан бол тэнцэн тэнцээгөө мэдээд тэгээ би момшоодоо бэлдэх шаардлагатай юу, EJ-ийг өгөх шаардлагатай юу, тэ тэр бүх юм одоо шийдвэрийн гаргаж болно гэд би эрт хийсэн. Тэнгүүтээ тэрэн дотроо бас ялангуяа ягаад хүүхдүүд эрт явуулах дуртай вэ гэдэг нь яг хүссэн сургуультай нэг номер 1 B-ийн сургууль заавал ормоор байна гэж бодсон сургуультай явуулдаг аахгүй. Тэгэхээр миний хувьд бол одоо Johns Hopkins-ийн сургууль байсан. Тэгэхээр би эрт юм аяулаад гэрээгээ байгуулад тэгээд 11 сарын 1-нд би хамаг юм явуулж яасан. Application дотор өөр юу гэдэг бол эсэ бидэг аахгүй. Тэгэ тэр нь бол
одоо бидний монгол хэл уран зохиол төр бичиж байгаа эссений төрөл ерөөсөө биш. Тэр бол дандаа шишлэлээр бол бид нэр одоо дүгнэлт байх ёстой, баримт байх ёстой, ишлэл байх ёстой гэх гих мэт тодорхой загвартай байдаг. Харин энэ одоо их сургуулийн эссе ямар хөө байдаг вэ гэвэл би хэн бэ? Тэ би яг ямар хүн бэ? Юуны төлөө зүтгэдэг вэ? Тэ одоо би одоо өөрийнхөө хүн чанарыг гэх юм уу одоо өөрийгөө л яг сайн харуулдаг байхгүй юу? Тэгэхээр би өөрийнхөө тухай юу гэж хэлсэн бэ? Нөгөө миний нэрийн тухай байсан яадаг гэвэл намайг багаас байхад дандаа асуудаг гэсэн харуна гэдэг яг ямар нэртэй вэ? Ямар утгатай нэр юм бэ? Тэ төнгөд ялангуяа амар гайхдаг байдагс ахгүй яад л манай гадаад найзууд бол наа чинь англи нэр биш юм байна тий. Тэнгүүд манай Монгол гэдэг одоо хамаатнууд болон багш нар найзууд бүгдээрээ тий наа чинь л Монгол нэр биш юм байна тий. Яг ямар нэртэй. Тэнгүүдээ би дараа нь 11-тэ бас Японд нөгөө Нагоягийн хөтөлбөрөөр явсан чинь бас асууж ирсэн ахгүй манай хост гэр бүл харуун ши яаж аад харуун нэг гэсэн нэртэй болцсон тий. Тэнгүүдээ ингээд ер нь бол тийм юм байнг асууад байдаг болохоор би өөрөөгөө одоо яаж илэрхийлвэ? Өөрийгөө яг ямар хүн бэ гэдгийг харуулахын тулд би нэрийнхээ одоо утгыг хайсан гэдэг нь битсэн байхгүй юу? Тэгэд одоо тэрэнд нь багасаа яг ямар хөө тэмцээ юм уу? Ямар хөө юм хийж авсан? А замдаа би ингээд сургууль сольж исэн, шинэ хэл үзэх шаарлаг гарч исэн гэх юм уу те? Ингээд өөрөнд олон төрлийн юм ингээд оруулсан байхгүй юу багаагаар? Тэнгүүдээ хамгийн эцэст нь бол яг ингээд нөгөө сайн төгсөх ёстой нь одоо төсөл нь хамгийн одоо сайн байх хэрэгтэй, хэм хүчтэй байх хэрэгтэй гэх юм уу та. Тэгээ тэрнээр би яг ямар хүн битсэн бэ гэвэл би одоо өөрийнхөө нэрийн утгыг тодорхой одоо сайн битгүү байж болно тий. Тэгтээ ингээд хүн одоо хүний нэр тэр хүнийг тодорхойлох алгүй би өөрийгөө тодорхойлно. Би өөрийгөө одоо ямар хүн болохыг би өөрөө шийднэ гэд нэг амар сүртэй маягаар ингээд дуусах байхгүй юу. Тэгээд манай англи хэлний багш тахад бол наа чи болж ингээд амар гоё дэмжлэг урам өгсөн болохоор би заа гэд явуулсан. А тэнгүүдээ эсэнээс гадна тэр яг гол personal statement-тэй өөрийнхөө тухай бичих эсэнээс гадна ихэнх сурвалууд бол бас давхар нэг юм уу хоёр эсээс шаарддаг байхгүй юу. Тэр нь бол янз бүрийн сэдвтэй байгаа. Ихэнх нь бол одоо энгийн сэдвүүд нь бол яагаад манай сургуулийг сонгосон ч юм уу? Эсвэл яагаад энэ чиглэлээр явахыг хүсэж байгаа юм бэ? Тэ яг юу сурахыг хүсэж байгаа? Тэнийг асуусан байдаг. Зарим сургуулиуд арай жоохон гондоо юм асуудаг ч юм уу, тэ. Нэг нь бол одоо үг тайлбарлах гэх юм уу те дуртай нэг үгөө болоод тайлбарлагдчих ч юм уу те нэг шал өөр өөр юм байдаг аахгүй те тэр эсэнүүд нь одоо хүүхэдтэй одоо сурагч та яаж сэтгэдэг те яг ямар хүн юм бэ те манай одоо сургууль таарах уу таарахгүй яг манай нийгэм таарах уугүй гэдгийг шинжилж байгаа аахгүй тэгэхээр эсэ бол амар их цаг шаардсан гэдэг тэгээд би өөрөө бол одоо намрын ажил дээрээ би одоо нэг зураг харуулнад тий. Би намрын ажил дээр хүртэл би ингээд эсээ бичиж явж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд ер нь бол би хамгийн их цаг зарцуулсан юм бол эсээ. Би шалгалтандаа бол би сайндаа нэг сар гарам за 2 сар зарцуулсан байвал би эсээндэр бол бараг 3 сар тий. Баян ингээд засаал шинжлэл одоо өөр хүмүүст уншуулаад тий. Багштай уншуулаад дахиад нэг 2 зориг сангийнхаа 2 өөр багштай уншуулаад төнгөдөө нэг 2 найзтай уншуулаад тий. Ингээд үзэл бол наад ямар хөө байна энэ болж гинүү энэ болох байноу гэд гих мэт асуу явьчихсан. Тэгэхээр эсэн дээр сайн цаг зарцуулах хэрэгтэй гэдэг бас анхааралмаар байна. За дараах нь энэ LOR гэдэг төвчлцсэн байгаа. Тэгтээ юу гэсэн үгийг бол багшийн тодорхойлж байдаг. Тэгээ энэ нь бол 2 төрлийн шаарддаг байхгүй юу. Нэг нь бол одоо counselor буюу манай сургуулийн хувьд бол баг карьертууд ажиллаж байгаа тий. Та хэдээс асуудаг юу одоо багшин тодорхойл байдаг. Тэгээ тэр нь юу гэвэл одоо яг дүнгийн хувьд ямар хөө бэ? Ангийнхан дотроо ямар хөө вэ? Нийгмийн идэвхтэй юм уу тий? Одоо хичээлээс гадуур ямар үйл ажиллагаанд оролцоо? Тэрийг чинь баталгаажуулдаг зүйл баг. Тэгээ тэр нь бол за counselor гэдэг хүнээсээ гадна юу бас багш нараас ч асууж байгаа. Тэгэхээр заримдаа бол шинжлэх ухааны ямар нэгэн салбарт одоо хичээл заадаг багшаараа бичүүлэх юм уу те. Тэгээ өөр өөр жоохон тодорхойлттай байдаг. Тэгээ би бол ангийн багшаасаа авч ирсэн. Манай математикийн багш тэнгуүтэй юу Стив Нагш нөгөө англи хэлний багш байсан. Тэгээ манай каунселор болж ажиллаж ирсэн. Тэнгуүтэй 3 дахь тодорхойлтоо бол би зориг санган дээр надаа яг аль бисэр надаа хичээл заагагүй. Тэгтээ манай багш нарын нэг байсан. Тэгэд намайг ер нь бол сайн мэднэ гэсэн багш нараа би сонгосон аахгүй. Яг л сурагчийг сайн мэдхгүй те. Сурагч ийм давуу талтай, ийм онцгтой гэдгийг хэлж чадахгүй зөвөл ерөөхд нь дайгуу сайн сурагчаа.
Тэ ер нь бол тийм гэдэг нэг энгийн байх юм бол ерөөсөө их сургуульд орох нь туслахгүй дэмжлэг болохгүй ер нь бол аа за энэ сурагч сайн мэдгүй юм байна энэ сурагч нэг сайн биш юм байна гэж бодогдох магадaltaй байдаг болохоор яг өөрийг чинь сайн мэднэ гэсэн багш болон одоо тэр багштай тулгаж ажилласан ч юм уу тийм нэг тиймэрхүү багш оосон дээр байдаг шүү. За тэгээд бараг хамгийн хэцүү хоёр шат нь болов шүү дээ. Яг юмаа явуулах нь заа юу. Би юмаа явуулахдаа амар сандарч исэн өглөө яг Америкийн цагаар болохоор бидний өдөр авахгүй тий өдөр 12-аас тэгэхээр би ингээд явуулах гэжсэна гэд за би явуулахаа боллоо би бүх юм устлаа би шинээр эхэллээ би нэг юусыг хийж чадахгүй намайг тэнд авахгүй би тэнцэхгүй чадахгүй амар ингээд өөрөө доош нь чихэд байгаасаа ахгүй тэгэд амар итгэлгүй байсан тэгээ би ингээд Стивен агштай яриад Стивен агш надад хэлчихсэн ахгүй за чи ахлитын хамаг юм хийцэн чи хитэн сар зарцуулцсан чи юу яриад байгаа барыг чи амар тэнийг юм ярьж байгаа юм утгатай юм хэлээд өгсөн ахгүй амар гоё аргаар тэгэд би за явуулахаас өөр аргагүй гэж явуулаад тэгээд би дараагийнхаа нөгөө англи нэг клубын нэг үйл ажиллагаасан тэрэндээ явах шаардлага гарч ирсэн. Тэгэд явуулах амар хэцүү байдаг яг л. За одоо би явуулахгүй байж ч болно, явуулчих магадгүй дутуу байж ч магадгүй амар эргэлзээтэй байдаг. Тэгэхээр тэр л жоох сонь. Тэгээ явуулсныхаа дараа нэг зүйлөө юу өгдөө би хэлмээр байна гэвэл одоо тэтгэлэг гэднээр хайж ихлээрээ. Яг л амар их сургууль үнэтэй. Ер нь л их сургууль үнэтэй шүү дээ. Нуу сургуулийн төлбөр гэхээс гадна одоо дотор байр, хоол унд гэд тэ. Тэгэхээр тэтгэлэг хайгаа, тэтгэлгийнхаа одоо бас эсээ бичих юм уу, дүнгөө явуулах юм уу, тодорхойлт явуулах юм уу тэ. Тэр юм хайгаад ихсэн дээр байдаг. Тэгэд зарим тэтгэлгийн одоо хөтөлбөрийн сайд нар бол сургуульд орсон байх хэрэгсэн шаардлага асуухгүй тэ. Тэгэхээр сургууль тэнцүүг өгөөч асуухгүй зүгээр л юмаа явуулаа гэдэг. Харин зарим нь бол яг асууж магадгүй л та за аль сургуульд орсон тэ. Мэчлэн. Төнгөтэй бас амар нэлээ ууддаг юу гэв чинь нөгөө яг хүлээх нь би 11 сарын 1-нд явуулангуута харин 12 сарын 15-нд гарч байгаа хгүй. Тэгээ би тэр 6-7 ногт амар завгүй байсан. Гэхдээ ингээд завгүй байсан ч баян ингээд би бодгосон. Замаг алидийн одоо ингээд тэнцээгүү гэд одоо миний хамаг бицэмийг хогийн савт хийцэн болоо яасан болоо гэж амар эргэлзээдээд гэсэн бүр хитэрхий хит юм юм бодсон л доо. Гэхдээ эцээс нь тэгээд л одоо 50 хүлээхээс өөр арахгүй. Төнгөтэй би миний хариу гарсан өдөр бол би эцэгийн хуралтай байсан, гурлсан уулзалтай. Тэгээд тэрнээс гадна биологи олимпиадаас болохоор би шалгаж ээж намайг шалгаад хэрэггүй гэсэн аахгүй. Тэгээд би шалгаагүй явсан. Яг шүний гуравт гараад. Тэгээд би олимпиад бүх юмнаас эрчээд тэгээд шалгаж үтсэн. Тэр бол хамгийн гоё зөв шийдвэр байсан. Яг тэгэл тэнцээгүй байсан тохиолдолд би олимпиадаа амар сэтэл унтсан очих байсан. Харин тэнцсэн байсан тохиолдолд бол би бүр сэтэл хөөрөө тэгээд олимпиадаа бас алдаа гарахаас аахгүй. Тэгэхээр ер нь бол тэр юм би амар бодож хийсэн. Дүнгүүтэ хариугаа авчаад би гоё гурван уулзалт дээр багш нартай бүгд нь гоё бэлэн багшаа би нэлээд орцсон шүү гэд ингээд хэлэх амар гоё. За тэгээд би харин намрын ажил хийсэн. Би 12 дорын та одоо намрын ажилд явдаг тий. Тэнгүүдэ тэр хугацаанд чи би бас давхар нөгөө их сургуулийнхаа юм явуулах шаардлагатай байсан болохоор өдөр талбай дээр ажиллаа хийж өгдөг. Өдөөс одоо орой тэгшээ штэ. Дав гарангуутай л би эсээгээ бичдэг гэсэн хэрэг. Бусад өдөр ингээд одоо тоглоход ч юм уу өөр юм хийж байгаа штэ тий. Тэгэл би чадхаар ингээд эсээ бичэлцээ ямар хөө болох вэ? Энийг яаж засах вэ гэх юм уу тий. Нэгсээ багш нартай зайлуусан харуул чи өөр юм хийгээчээ. Англиний багшиг 50-ын орхооч байж чи ямар амар хүүхд юм бэ? Зүгээрээ да гэж жоохон зайлуулчихсан. Гэхдээ би амар мэдэрсахгүй талбай дээр юу чатгарын төвөө явчих та би бүх насаараа чатгарын төвөө явах юм бол энэ миний амьдрал биш юм байна би чадахгүй байна гэж амир мэдэрсэн болохоор эсэн дээр амир их анхаарал явах хэрэгтэй байм ойлгосон. За одоо тэгээд би Джон Сапкинс сургууль одоо 2 дугаар курс олчлоо удахгүй би 3 дугаар курс олно гэдэг итгэж чадах байгаа ингээд нэлээд бараг талтай орсон гэхээр амир сайн сонсогдсон. Тэгэхээр Джон Сапкинс бол би өмнө нь ерөөсөө очоогүй те яг одоо дотор байранда орохдоо л очиж ирсэн. Тэгээд үнэхээр төсөөлөд одоо бархааггүй амар гоё юмж байсан тэр бол. Тэгээд би хичээлээ хийж байгаа боломжтой те. Тэнгүүдээ тэр нь бол цаг гаргадаг те. Юу лээ бараг 16 17 кредит би авдаг гэсэн аахгүй те. Тэгэхээр дээрээ хийж байгаа дөрөв даалгавар байгаа. Гэхдээ би бас судалгаа хийж байсан. Одоо түр нөгөө хамаг юм одоо нэг тоос хийж байгаа шүү дээ. Хийж болохоор гоо тийм. Гэхдээ судалгаа өмнө хийжсэн. Тэр нь юу вэ гэвэл нөгөө неврологийн салбартаа би эпилепси гэдэг
Монголоор ч татаж унах хэвэл тэрний тухай би нэг эмчтэй хамтран ажиллаад тэр эмчт ингээд туслаад явж байсан аахгүй. Тэр тийм юм хийж байгаа. А тэрнээс гадна би хадан дээрлээ өргөжлүүлээ явж байгаа. Би Rock Hoppers гэдэг манай баг байдаг. Тэгээ бид нэр 7 ноот 3 давалцаад 2 цаг юу бэлтгэлээ хийгээд тэнгуүтээ тэмцээнд оролцдог. Тэгээ тэр нь бол ингээд баг бүхэн өдөр өөр тийшээ бид нэр машинаар явах шаардлага гарч марав. А тэрнээс гадна би сургуулийнхаа нөгөө биеийн тамирын заалмал бүх юм байдаг. А дээрүүд байгаа шүү дээ биеийн тамирын зал ингээл гих мэтлэн тэн дээр нь би хадан давртаг нөгөө ханьныхан газар ажилладаг. Тэгээ тэр бол нэг ажил гэж тооцогддог байх юм байхгүй. Би нэг хийх юм хийхгүй бид нараар нэг юм хийлэгдэг. Тэгээ цаг цав би хичээлээ хийгээд барыг хичээлээ хийгээл хүмүүстэй юм яриад барыг цаг өнгөрөөдөг. Төнгөтэй тэрнээс гадна найзтайгаа байгаа. Тэгэд найзтай болсон. Тэгээ бид нэр 18 уулаа байдаг байхгүй. Тэгэд бидэд хоорондоо ингээд олон төрлийн зохион байгуулалтыг би биенхэн төрсөдөрийг тэмдэглэх юм уу? Эсвэл нөгөө Thanksgiving талхлын баяр гэе болдог Америкт. Тэрэнд нь бид нэр бөөнөр одоо өөрөөр хийж чадах хоолыг хийгээд ч юм уу те. Ингээд өөр өөр юм хийхийг хичээдэг. Тэгээд энэ жил ч гэсэн бид нэр онлайнаар байсан гэсэн хийхийг хичээсэн. Тэгэд энэ одоо манай сургуулийн уртлын хэсэг нэг байхгүй энэ хойно гэрэлтэж байгаа нь бол манай номын сангийн зөвхөн дээд хэсэг нь манай номын санг бол ингээд бараг 5 давхартай 2 байрдаг. Тэгээд тэр 2 байрнууд нь тэгэл нэг нь бол бараг зөвхөн ойднууд тэнд одоо сууч хичээлээ хийх зорилготой диван мивантэ тэ. Тэгээд нүүд нь бол яг номын тавирт номын сан байгаа. Тэнгүүтээ энэ бас юу энэ одоо Джонс Хопкинс гэдэг бичсний хойшд амар том талбай байдаг аахгүй юу. Тэгээ тэрний талбай дээр хүүхдүүд хичээл хийгээд унтаад ч юм уу тэ өөр өөр юм хийгээд явчихдаг. Тэгээд энэ бол манай юу аа хадны авирт нөгөө багийн зарим гишүүд нөө бидний бүгдээрээ яваагүй. Тэгээд ингээд юу нэг амар гоё байсан бэ гэвэл нөө зөвхөн 1 2 3 4 дуус хөрсийнхэн биш бас мастер хамгаалж байгаа ах эгчнэр байсан, доктор хамгаалж байсан ах эгчнэр байсан болохоор үнээр гоё гэдэг. Тэрнээс зүгээр аваад зүгээр байгаа тийм гоё ингээд харилцаа хоно гоё юм тийм. За тэгээд энэ нэг надад амар би ерөөсө Шинмонгол тахта биологоор ирээдүйд яваа анагаахаар орно гэдэг. Би мим хийгээд суучих гэж бодоагүй. Гэхдээ энэ жил бол манай нэг биологийн хичээл за мим хийгээрэй гэсэн гэрээнд даалгавар өгсөн. Тэгээд нэг иймэрхүү юм хийж нэг цагаа өөрч үзсэн. Тэгэхээр юу жилтэд бол их сурвал бол ерөөсөө бидний төсөөлөлтөд шиг зөвхөн танхимын хичээл, лекц, семинар тэгээ ер нь бол зөвхөн гэрээнд даалгавар хийгээл нэг амар нэг уйтгартай юм ерөөсөө байдаггүй. Дандаа өөр өөр байдаг тэ. Багш нар ч жинхнээсээ бүр чин сэтгэлээсээ одоо юм зааж өгье тэ. Сурагчтай ингээм юм ойлгуулъя гэсэн сэтгэлээтэй байдаг болохоор амар их цаг зарцуулж амс юу байдаг болохоор ер нь бол уйтгартай гэсэн юм их байхгүй заяа. Манай нэг хөвгшин багш байдаг баг 70-80-тай юу битгүй амар хөвшин байхгүй тэнгуут ингээд хичээл орж явахтай баахан ханиалаа заяа өглөө болгоо ханиалаа ханиалгаж байгаа кофе гонгот за хичээлтэй орё гэж тэнгуут ингээд ус төрний заримдаа ярина заримдаа инженерийн одоо оюутнуудаа шоолох ч юм уу тэ ингээд өөр өөр юм байнг болж идэг болохоор их сурвал бол их сурвал амьдрал надад амар гоё таалагдчихж байгаа тэгээд тийм байгаа. За одоо бол би гэртээ байгаа би эрдэнтед ирсэн би Монголд ирээд мэдгүй нэлээд удацсан байгаа. Би бүр 100 ирсэн. Тэгээд карантиныхан 371 авансараа хийчихээ тэгээд гэртээ. Одоо ойлгомжтой нөгөө бүгдээрээ одоо Zoom эсвэл одоо Шинмонголын бар Google ашиглаж байгаа юм шиг лээ. Тэ Zoom University тэ. Бид нэр сургуулаа бүгээр нэг сургууль сурдаг болсон шүү дээ. Zoom-оор хичээл орж байгаа. Тэгээд Zoom-оор нэлээд хичээл орж байгаа тэ. Америкийн хувьд би Монголын цагаар бол би орой шүн хичээлээ хийж таарж байгаа. Гэхдээ энэ 7 оног болон дараагийн 7 оног нөгөө жилийн шалгалтууд болж байгаа болохоор тэрний хадусчлал надад ямар ч хичээл байхгүй гоё сар гараа амарна. Тэгээд хичээлээ одоо нөгөө хамаг ажиллаж исэн, хадан давж исэн, найзуудтай уулзах тэр бүх юм одоо хийж болохгүй хаагдсан байгаа болохоор би тэр илүү байгаа цагаараа би өөр юм хийж байгаа байхгүй жишээлбэл одоо бүх юм гайгүй хэвэндээ орж ирэхээр би юу хийж эхлэх гэж юм уу те. Тэгэхээр одоо судалгааны лаборатори хайж байгаа би сая нэг ярилцсан дорсон нэг 100-ын нэг ажил шиг нэг юм байгаа те. Тэнгүүтээ би бас саяханаас эхлээд саянаас эхлэв шүү дээ. Би энэ хавраас эхлээд би нэг хувийн багш болж байгаа байхгүй юу? Нэг ахлах сургуулийн хүүхдэд асети заах ч юм уу те. Ингээ гих мэтлээ өөрөөр надаа ирээдүйд би одоо бүгдээ яаж хөгжүүлэх вэ? Юу хийх вэ гэд гих мэтлэн дараа дараагийнхаа юм бодоод ер нь болтайж байгаа. За тэгээд Zoom-оор одоо ингээ манай жишээлд одоо team орсон байхгүй юу? Тэгээд камера энэ хамгийн сүүлд
юу яасан болохоор хамгийн сүүлийн хичээлээс хүүхдэд камера асаасан, ер нь камера асаасан байдаггүй. Тэгээд багш нар бол ер нь ингэж хичээлээ зааж байгаа. Тэгээд найзуудтайгаа бид нар нөгөө бүүнөрөө энд энэ тараагдсан байгаа болохоор одоо зарим нь бол Америкт байгаа, зарим нь бол Нэгдсэд байгаа, зарим нь одоо хятад байгаа ч юм уу, тэгээд бүүнөр ингээд энд энэ байгаа. Тэгээд зумөрөө дандаа ингээд хоорондоо холбоотой байхыг хичээж байгаа. За ингээд ер нь боллоо. Асуухан байвал надаа би хоёр өөр хай мэйл хаягаа тавьсан байгаа. Юм асуух шаардлагатай байвал тэгэл юм байна. За баярлалаа харнаа. Маш дэлгэрэнгүй ойлгомжтой гоё оо слайд бэлдээд кохай нэртэй бас нэлээд гоё мэдээллүүдийг хүргэлээ. За тэгээд хүүхдүүд маань бас өнөөдөр зорж орж ир сууж байгаа болохоор бас нэлээд асуулттай байгаах гэж бодож байна. Ер нь бол миний зүгээс нэг асуулт асуухад хизэнээс яг одоо яг энэ Джон Хопкинсийн их сургуульд орё гэж шийдсэн бэ. Тэгээд ер нь бол ингээд бас нэлээд одоо босго өндөр сургууль шүү дээ тий. Тэгээд яг тэр одоо нөгөө нэг өөртөө итгэх итгэлийг яг хаанаас авч ирсэн бэ? Тинтэж магадгүй гэж одоо бодох юм уу тий. За би бол яг Джонс Хопкинс ер нь бол орно гэдгээ жоохон оройтож мэдсэн аахгүй юу? Би оройтож гэж би арай 10 дугаар ангийнхаа төсөлөөр би за Джонс Хопкинс зорж үзье гэж бодсон. Би яг өөрөө нэг тухайдаа 10-та би ерөөсөө их сурууль бодож эхлэх байсан байхгүй яг тодорхой тийм. Ер нь бол за би 11, 12-та юм хийх гэж за тухайдаа сургуулиудаа хайж бодсон. Гэтэ бас инэдтэйгээр нөгөө Англи Стивен ашаага штэ. За чи анагаахрах юм уу? Анагаахаар ирээдүйд одоо явъя гэж бодсон юм бол чи Джонс Хопкинс руу явах вэ? Гэтэнэдтэй гэсэн. Хальт тэгэл хэлээл би тийм байхаа гэж хэлээл багш нарын өрөөс гараа авчихсан. Гэхдээ тэрнээс болоод би ингээд бас тодорхой юм бодоод эхэлсээс хань нэр бас Джонс Хопкинс руу би судалгаа хийгээд үзье. Тэг яг ямар хөө сурвал юм бэ гэх. Тэгээд ингээд өөрийнхөө судалгаа туссан бусад одоо сурагчдын сэтгэлд бид нэг сонсоод байсан чинь ер нь бол энэ сургуульд би заавал орох хэрэгтэй байна гэж яад байсан. Олон ч амар олон байдаг. Бид л ингэ миний ярьсаар одоо би судалгаа хийж алж байгаа. Workshop гэдэг байдаг. Гоо инженертайгаа. Төнгөөд юм галаад байна. Хөөе, Among Us тоглож бол өөрөө ядаж мэдчихдэггүй. Болох юм. Хин юу юм бэ? Аа гинэ. Билгүн нэ. Аха. Гэ билгүн. Микрофоно мьют хийгээрэй. Хүүхдүүдээ. Аа, багш бид энэ санд. За, очлаа. Очлаа. За, тэгээд аха тий яаж одоо уран зориг авсан бэ гэвэл ер нь бол эргэн тойрны хүмүүсээс авсан одоо багш нараасаа эхлээл гэрийнхнаасаа тий найзуудаасаа ер нь бол би бол одоо яаж үдэ төрөх төрсөн бэл энэ одоо миний эргэн тойрны байгаль хүмүүсээс болж байгаа байхгүй юу би ингээд шалгалтын оноог одоо шалгаж чадахгүй байх үед манай ангийнхан миний өмнөөс шалгаж өгч тээ надад оноо хэлж өгч яасан байхгүй юу тэгээд коридороор ашиглаа явж байсан тэнгүүдээ ингээд багш нар надад амар их дэмжлэг өгч гэсэн одоо би шалгалтанда багшаа бэлдэх хэрэгтэй байна би нэг өдөрчлөө авах их ч юм уу эсвэл багшаа би энэ материалыг бүгднийг мэдчихэж байгаа шүү дээ гэхдээ би таны хичээлээр одоо химийнхаа юмда бэлдэх ч юм уу тээ гих мэтлэн ингээд багш нараас зөвшөөрөл аваад явсан чинь тэр намар та багш нар зөвшөөрсөн байхгүй одоо ажиллах хашаас эхлэв те за чи тэгвэл миний хичээл дээр чи өөрийнхөө химийнхаа шалгалтандаа бэлдээд суу те чи бусад юм нөхөөд өгч болно гэхдээ ядаж хичээл дээр ингээд байж дингүүтэ мэдхгүй юм байвал чи өнөрөө багш дээр оч те дингүүтэ одоо эм багш дээр оч те ингээд бусад багш нараа очороо гэдэг ингээд нэлээд их дэмжлэг өгчээс байхгүй дингүүтэ одоо зориг дингүүтэ би ингээд ядаг гэсэн шантарсан үед дээ штэ ингээд би ерөөсөө он байна гэнгүүтээ багш нарын өрөөнд очиж суучдаг байсан. Тэгээ би бүр жоохон нараагш бүр дараа нь хэлчихээс авахгүй чи баян багш нарын өрөөнд байж байгаа юм чи юу гэдэг ингээд. Тэгээд ингээд багш нарын
байнгын суугаал тэгэл би ингээл өдөөс хойш багш нар ингээ хийх юм хийцэн тэгэл би хажуудаа суугаал ингээл газар суугаадаа би хэлдэгс багшаа би чадахгүй юм байна гэхэл ингээс цагш харгууд багшаа би чадахгүй байлаа стив наснаа багшаа би чадахгүй биологийн багш нар ачаа багшаа би чадахгүй би анаахаар явж чадахгүй юм байна гэхэл ингээл ингээл яадагс тэгэ багш наа намайг жоохон маяглуулж ингээ орхиж байгаад төнгөтэй за чи бити юу яриад байгаа тий барыг бити тэнэгтэйтэй маяг юм бас тодорхой хэмжээд хилээтэй бас одоо хүч гээд ер нь бол урагшаа цаашаа явахад одоо бас нилээх тус болсон гэж бодож байгаа. Тэгээд бас ойлгомжтой манай гэрийнхэн найзууд чадхаар надад туслаад гайгүй юу болж ингээл тэгэл орхих үедээ намайг 50 орхивол тэгэл. Мэрэгчлэн болохоор яг ангаах юм байна те. Америкт ангаахаар явахад бол эхлээд би 4 жил бакалавраар сурах хэрэгтэй байхгүй. Тэнгүүдээ дараа нь анаахан сургуульд орно. Тэгэхээр би одоохондоо бол би биолог болон хүмүүлэгээр давхар явж байгаа. Давхар мэрэгжил эзэн шэд. Тэнгүүдээ тэр идэо төгсөнгүүтээ би анаахаар яг явна. Аха, зүг зүг. Тэгээд ирээдүй одоо яг мөрөөдөл нь юу вэ? Анаахаар сурч төгсөөд ер нь яг ямар ажил хий гэж бодож байна? Би ирээдүйд зүрх цээжний мэс заслимж болый гэж бодож байгаа. Гэхдээ мэс заслийн салбар дотор одоо яг би юу ихэ тэр нь солигдож магадгүй гэж би нэлээд бодож байгаа. Гэхдээ яг одоо гол зорилго бол зүрхний мэс заслаар явахыг хүсэж байгаа. Тэнгүүдээ Америкт хэдэн жил жоохон ажиллаж туршлагатай болоод мэдлэгтэй болоо тий. Тэнгүүдээ буцаад ирээд Монголд ажиллая гэж бодож байгаа. Тэгээд Монголдо нөө резидент эмчнэртэй бас одоо шинэ арга зааж өгч юм уу тий. Бас тодорхой хэмжээнд батлагдсан хөвгтөнд туслая гэж бодож байгаа. Аха. Яа, за баярлаа. Харуна. Одоо ингээд чиний нэг одоо сургалтын төлбөр ер нь бол ингээд санхүүгийн тал дээр нэлээд дэмжлэг авсан гэдгийгсэн шүү дээ, тий. Тэгээд тэтгэлгийнхаа яг нарийн мэдээллүүдийг өгөөд тэгээд бас одоо ингээд ямар ямар шаардлага хангасан хүмүүс одоо яг тэр тэтгэлгээр нь сурах боломжтой вэ? Тэгээд жилд одоо нэг тийм хэдэн хүүхдэд өгнө гэсэн квот байд юм болов те тэр талаар ярьж хөө. За манай сурвал бол бусдаас арай жоохон өөр. Манай сурвал нөгөө нэг төгсөгчт нь амар их мөнгө өгөөд баг хідэн тэрбумчлээд амар их мөнгө цаахгүй. Тэгмэд оюутныхаа одоо оюутнуудаа дэмжиж те одоо сурвалтынхаа төлбөрт нь туслаарай гэд ингээ өгцөн болохоро манай яг гэвэл эдийн засгийн одоо байдлаас нь хамаарат те одоо Монголын одоо хувьд ямар хөв байв нэ гэх ч юм уу те Америктэй харьцуулаад за сургуулийн төлбөрийн төдөө хувийн төлж чадна уу тэрийг харж бас нэлээх эдийн засгийн тусламж өгдөг байхгүй юу те тэр нь одоо бүгд төлөх ёстой гэсэн юм байхгүй зээл мэл биш те ер нь бол зөвхөн одоо суралцах хугацаанда те жил бүр бичиг баримта одоо нягтлаж өгөөд сургуультай тэмүүтэд тэднээс нь суйрлалан ингээд дэмжлэг өгөвчдөг байхгүй юу. Харин тийм болохоор маань сургуулийн хувьд бол тэтгэлгийн тоон харьцангуй цөөхөн байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо нэг хэсэг нь болж штэ жил болгон 20 хүүхдэд өгдөг нь бол яг судалгаагаар нэлээх их одоо одоо ажил бүтээсэн тэ амжилт бүтээсэн яг судалгаагаар ял маань сурвалж нь судалгаан дээр бас суйрлсан тий судалгаа хийдэг судалгаагаар бүр алтартай сургууль болохоор тэнгүүтээ дийлэн хэмт юм байдаг. Тэгээ дахиад нэг цөөн үед нь тооны хүүхдүүд нь зөвхөн одоо тэр орж ирж байгаа хүүхдүүдийн хамгийн сайн гэдгээр бас авдаг байхгүй юу. Тэгэхээр ер нь бол яг зөвхөн яг нөгөө scholarship гэдэг утгаараа тэтгэлэг гэдэг утгаараа авдаг одоо хүүхдүүдийн тоон харьцангуй бага байдаг. Гэхдээ манай сургуулийн бараг бүх хүүхдүүд нь тодорхой хэмжээ сургуулаас одоо эдийн засгийн тусламж авдаг байхгүй юу. Тэгээд тэнийг өөрөөр одоо хэсэгт нь ингээд одоо ашигладаг юм уу тий. Аха. Тэгээд ер нь бол аха нэг тиймэрхүү. Тэгээд бас яж хаад нөгөө анх орж ирсэн 20-ыг сонгосон гэсэн шүү дээ. Тэр нь бол 4 жилдээ авчдаг байхгүй юу? Тэнгүүдээ зарим тэтгэлийнх нь бол зөвхөн эхний жилдээ идэх ч юм уу те. Тэнгүүдээ 2, 3, 4-т нь байхгүй ч юм уу. Тэг онцгой өөр өөр байдаг. Тэгээд нэлээд судалгаа хийж ээж те тэрнийг харж иж бараг хийх хэрэгтэй юм шүү лээ. Зарим нь бол одоо яг нөгөө сургуулийнхаа тэр хотод амьдарч өссөн хүүхдүүд зориулсан ч юм уу тийм. Нэг тийм юм байдаг болохоор бас Монголоос ирж байгаа хүүхдүүд бол арай жоохон хэцүү юм байлээ. Төнгөтэй би нэг юм сая нэг юм болж авсан. Одоо манай сургууль чинь нэгэн олонд нөө салбар сургуультай байгаа шүү дээ тийм дотроо. Төнгөтэй тэр сургууль бүр нь тодорхой хэмжээний ингээд тэтгэлийн самтай байдсан байлээ.
одоо өөрөөр одоо хүн за би жил болгоо нэг хүүхдэд юм уу хоёр хүүхдэд тодорхой хэмжээнд тэтгэлэг өгөх ч юм уу те мөнгөнд тэтгэлэг өгье гэд тийм үү бимбэлээ. Тэгээд би бас нэрээ сая хэд хоногийн өмнө нэг тэтгэлийг авч чадсан байгаа өөрийнхөө сургууль дотор. Тэгээд тэр нь бол жил болгоо нэг эмэгтэй оюутан нь одоо хамгийн сайн амжилт гаргасан ч юм уу хамгийн их ахиц үзүүлсэн ч юм уу те нэг тодорхой хэмжээ над бид нарт яг тодорхой хэлээгүй байгаа. Гэхдээ ер нь бол авсан гэдэг би мэдсэн байгаа. Тэгээд тэр нь бол шууд миний сургуулийн төлөвлөгөө рүү орно гэж бичээд өгсөн хэлээ. Тэр ер нь бол сургууль дотор бас боломж ихтэй. Тинээсээ гадна юу за сургуулийн төлбөрийг нэр гэхээс гадна одоо хүүхдэд өөрөөсөө хаан юм хий гэж бодъё л та тань би 100 ийм одоо судалгаа хиймээр байна би 100 ийм ажил хиймээр байна гэх юм уу манай нэг найз 100 би одоо бэкери нийлээ те тэнгууд би одоо яагаад тэнгууд тэрний хаан би тодорхой хэдэн хэмээ би хандвар нүгэнгээд ингээд яагаад тэгэд сургуулаас тодорхой хэмжээний мөнгө нь одоо тусламж өгүүлж байгаа байхгүй юу за манай найз одоо надаа галтгооны юм юм хэрэгсэл хэрэгтэй байна гэж сургуульд гээ гой нэгтэй бичээд өгөөд яг тодорхой зорилгоо өгнө бичээ өгсөн чинь сургуульд өгцөө ахгүй за тэгтэй тий на энэ мөнгөийг ашиглаад юм юм хийгээрэй гэд тэгэд ер нь бол үнэхээр олон төрлийн юм бодо бас нэмэлт дэмжлэг өгдөг бас одоо арга байгаа гэх юм боломж байгаа гэх юм да одоо яг сургуульд нь монгол оюутнууд хэрэгэд юм болоо яг монголоос ирсэн гэвэл би бараг ганцаараа юм шүү хэлээ харин одоо зөвхөн монгол үндэстэй те хэн хүүхдүүд америкт амьдарч байсан монголч монголчууд гэх юм бол энэ жил одоо дөрөвдүгээр курс зарцсан байгаа манай нэг ихчээд номонго гэд тэгээд номонго ихч байдаг тэгээд магадгүй бид нар сайн мэдэхгүй байгаа гэхдээ ямар нэгэн өөр одоо доктор хамгаалж байгаа нэг монгол хүн байж магадгүй гэхдээ ер нь бол би тэр ихч хоёр юм шиг үлээ аха За баярлалаа. Хүүхдүүдээс маань бас асуух байвал асуугаарай. Игээд асуухтаа бас камера өгөөд өөрийгөө танилцуулаад бүгдээрээ асуу шүү. За өнөөдөр маань ярээн болохоор манай захирал Зулаа өгч маань оролцжээ. За карьер төвийн маань ахлагч Болроо өгч маань бас оролцож байгаа. А сайн байна уу? Сайн харуна. Сайн байна уу? Онлайнаар бас ингээд гоё яриа сонсох боломж олгогдоод тий. Тэгээд кофе нартаа өөрийнхөө туршлага байгаа байдлыг юу хийж байгаа гэд бас гоё сонирхолтой яриа өрнүүлж энэ баярлалаа харуна. Тэгээд бас нөгөө юу гэдэг яг ингэж нөгөө ярьж тий яг өөрийнх нь ингээд сонсож суух тийм цаг боломж бид нарт өрөөсөө гарч байгаагүй юм байна өмнө нь тий. Аа. Энэ карантин хэдийгээр ингээд карантины үе боловч бас би бинтэйгээ ойртох тий илүү ингэж гоё дотн халуун тэгээд яг юм бодит юм гоё яриа сонсох юм гоё боломж олдожгаад бас их баяртай. Тэгэхээр манай сурагчт маань тий яг энэ боломжийг ашиглаад гоё асуух асуултуудаа айгуу сайхан асуувал зүгээр хаа гэж бодож байна. Аа тэгээд мэдээж бас Америк руу сурыг янгаахаар явъя. Джонс Хопкинсийн сургуульд бас материалаа өгье гэж бодож байгаа хүмүүс байгаа. Тэгээд энэ боломжийг алдахгүй бас яг сухыг хүсэж байгаа, тулгамдж байгаа зүйлсүүдээ бол асуугаад аваарэ. Кохайнер нь хэр холбогдож ийн харуна. Би сая нэг хоёр удаа Нямжар бол багштай нэг Нямжар багштай би нэг хамт биологийн хүүхдүүдтэй нэг жоохон яриа хийсэн байгаа зөвлөгөөгөөд тэгэнгүүтээ англиний клубийн бас хоёр дараа наттай холбогдоод би бас нэг яриа хийсэн. Тэгээ тэрнээс гадна нэмэлт одоо миний ярианд суусан ч юм уу эсвэл зүгээр намайг мэддэг кохайнер бол наттай холбоо барьсан байгаа. Би тэгтээ нөгөө шалгалт одоо жилийн цан шалгалтаа дуусгачаад яг тайдтэй яг цаг гаргаад яриа гэж хэлсэн байгаа болохоор яг ярьж амжааг байгаа. Тэгтээ бас байгаа. Яа, асуулт асуух хүмүүс байна уу? Ярэнд ой төгтөө оролцоорой хүмүүс ээ. За, хүмүүс манд асуултаа бодож явах оронд. Энэ харуна.
Тариар туян болромоо байна. Нөгөө төгсөвчдийн кино хийгдэж яхад харуунагаа нэлээд дайчилсан. Тэгээд ах танилцууллаа. Англи хэлээр орчуулах хөхтөө тийм байна багшаа гэж нэгцсэн байртай холбогдсон чи хамгийн түрүүнд манай харуунаагаа шүү гэсэн. Тэгээд бас нэг хэд хэдэн төгсчээ яриг харуунаагаар хийлгсэн байгаа. Баярлалаа шүү. Кино маань их гоё болсон гэж хүмүүс хам сайтай байгаа. Тэгээд би бол ойлгохтаа бол 11 маань одоо бүр сайн мэдгүй байгаа учраас ерөнхий ойлголт бол англи хэлтэй нэлээд мундаг хөхтэй байна. Тэгээд би олог дээр сурлаад ингээд амжилттай сурч байгаа манай нэг шилдэг бас төгсчдийн маань нэг юм байна гэж ойлголоо. Гэсэн ойлголттай эдэн. Тэгээд чи англи хэлээ яг хэзээс яг сурав? Ер нь ингээд нэлээд одоо англи хэл гэхээр харуунаа гэдэг хүмүүс нэлээд яриад энэ сургалт дотор. Тэгэхээр ийм мундаг болоход юу ер нь нөлөөсөн гэж ч өөрөө бодож байна. Тэр талаараа нэг кохай нартай мотивац гэх юм уу те. Тийм зөвлөгөө өгөөч ээ гэж хэсэж. За тийм их төсөөлөгч надад холбоо ирсэн байхгүй харуунаа чи энийг хийгээрэй гэж муршууд тушаад өгөө. Дөнгөндөө юу галаачтай нэг таарсан чи галаач бас оо харуунаа чи тэрийг хийж байгаа гэсэн чи би Арай эхлэх ус ахгүй жоохон зогёогоод арай эхлэх ус багшаа гэж явж исэн. За тий. Би жоохон юу гэх юм уу та? Би нэгдүгээр ангиас сурч эхэлсэн. Би багтаа бол ор сургууль нуруулд явж. Уга ор цэцэрлэг ор сургуульд нэг хальт яваад тий багтаа байсан. Тэнгүүдээ дараа нь би нэг хэсэг багтаа Америкт амьдарсан ахгүй. Тэгэхээр надад тэр нь амар бас давуу тал болчихж байгаа ахгүй. Яг л би орчинд нь нуусаад тий нөгөө хамаг юм сонсож байгаа шингээж авч байгаа тий. Тэгэхээр ингээд тэрнээр арай даваа толж магадгүй. Гэхдээ бас надаа амар нөлөөсөн зүйл бол би юу гэж утдаг? Нөгөө ном нэгэн би уншдаг гэсэн ахгүй. Одоор л амар ном уншдаг тий. Тэнгүүд ном уншаал мэдхгүйгээ саваар нь хайх юм уу? Ээжээс асуух юм уу? Эсвэл багш нараас асуугаа явуулдаг гэсэн болохоор би тэр бол нөлөөсөх гэж боддог. За зөв багш нь бас хүүхдүүдэд бодож явах хоронд бас би нэг асуулт асууя. Ахлахын сурагчдын донд явуулсан судалгаа дээрээс харахаар дийлийн хувь нь ер нь өөртөө итгэх итгэл гэдэг зүйл жоохон баг байдаг юм шиг юм судалгааны үр дүн харагдаад байдаг байхгүй юу? Тэгэхэд энэ одоо насны онцлог байгаад байна уу? Манай сургуулийн бас нэг онцлог байгаа дээр үү? Нөгөө Японы школ, Японы соёл гэдэг яриад байдаг те. Одоо тэгээ бид хэд яаж хүүхдүүдээ өөртөө ихтэй болгох уу? Яаж юм нэг гоё ассан те? Ингээд нүдэнд нь ингээд оч гэрэлтсэн өөртөө ихтэй. Тэгээд нэг тийм нөгөө актив фити айгуу сайтай те. Ийм болгох вэ гэл ингээд нийгмийн ажилтнаа би бас нэлээ ярилцаад тэгээд ямар гарц гаргалгаа байдсан болоо гэж бодоод өгдөө. Тэгээд энэ талаар нэг гоё зөвлөгөө өгөөч. Чи яг одоо жишээлбэл сая яран дээрээ хэллээ штэ. Багш нарын өрөөнд очиж би чадахгүй хаа гэж ингээл явчихсан гэж тэ. Тэгээд бас нөгөө багш нарын урам ойр тойрных нь юм дэмжлэг гэдэг юм бас яг ахлах сургуулийн хүүхдүүдийн хувьд бол айгүй чухал хэрэгтэй зүйл нь байд юм байна да гэсэн ийм ойлголтыг аваад явж гээ. Тэгэхээр тэр тал дээр нэг кохай нартай зөвлөгөө өгөөч. Багш юуны төрөнд бол миний бодлоор тэр бол манай сургуулийн онцлог биш гэж боддог зүгээр насны эсвэл манай нийгмийн ч юм уу те ер нь бол ийм өрсөлдөөн ихтэй нийгэмд бол бас жоохон хэцүү байдаг. Яг үл та бустайгаа харьцуулах бол би ийм тааруу байна ч юм уу тэрний дандаа ер нь бодоод байдаг болохоор өөрөө доош нь шахах юм уу тэгээ доош нь хийх жоохон оо тийм тохиолдол гараад байдаг те би тэгэж боддог. Тэгэхээр нэг амар манаа сургуул гэдэг юм байхгүй. Харин би бол яг үнгийн хэлэх юм бол өөртөө байх итгэл бол миний хувьд бол ингээд 90 гарсан байдаг байхгүй юу. Тэгээ заримдаа би үнэхээр амар сайн итгэлтэй те. Тэгтээ заримдаа би ингээд жохон өөртөө итгэлээ алдчихжээ тий. Тэнгүүдээ би тэр үед яадаг вэ гэвэл голдуу нөгөө багш нар гэдэг нь манай найзууд одоо надад юу гэж хэлсэн тэрнийг сайн сонсдог байхгүй юу. Тэгээ манай найзууд ч одоо бид нэр
төгсөхдөө бид нэр хоорондоо жоохон захиа маяа юм одоо солилцож исэн одоо мартин 8 гих ч юм уу шинэ жил гих ч юм уу тэгээ тодорхой юм ингээд захиа солилцож явж байсан болохоор би тэр хэд ингээд бас уншдаг байхгүй юу тэгмүүд хаа ингээд бүр үнэхээр ингээд одоо өөртөө итгэлээ алдсан байх үед тэрийг сонсонгуудаа тэ а нэрэ би бас чадан штэ тэ нэрэ би бас ийм хүн билүү энэ ингээд энэ шалгалт нэр би жоохон тааруухан хийсэн гэдэг намайг тодорхойлохгүй штэ тэрийг амар сайн бодож санах хэрэгтэй юм билэ тэгээ тэрнээс гадна энэ бол нэг жоохон сонин зөвлөгөө гэх юм уу ер нь бол дүн бол бүх юм бишээ тэр бол бүр амар сайн ойлгуулах хэрэгтэй гэдэг миний нэг таалагд дүүний юм юу гэвэл нөгөө дүнгээр амар чагсаадаг тэгээ тхиим бол ингээд жоохон доогуур байгаа хүмүүс ч юм уу те би амар муу юм байна тэнийг юм байна гэж бодох одоо сэтгэлээ гарч ирдэг гэх юм үү те орондоо одоо тэр дүнгээр ингэж агсаахгүй онцохгүй зүгээр л за дүн иймэрхүү авсан байна за яаж сайжруулах вэ яаж одоо илүү ярах вэ алтай би ямар хөө юм гаргасан бэ тэрнийг ингээ тэрэн дээр анхаарах явах юм бол арай жоохон дээр байдаг ч юм уу те дүнгүүдээ за дүнгээр чагсаагаад за дээгүүр гарч байгаа хүмүүсд байна гэхдээ тэд нар бас тодорхой хэмжээнд дотроо боддог аахгүй би бас те сургуулийнхаа үеийнхэн дотор би дээд хэсэгт ордог гэсэн гэхдээ би бас би энэ хичээл дээр одоо тэтгэр байрлалтаа би хангалтгүй нэг бодох сэтгэлээ гарддаг байсан аахгүй юу. Түнгүүдээ би энд ингээд их сургуульд ороод ирсэн чинь бид нэр ингээд дүнгээ жилийц дээр л мэддэг заа юу. Жилийц цаа шалгалтаа өгснөхийн хавьд аа би энэ хичээл дээр ийм дүнтэй гарсан юм байна штэ гэж мэддэг аахгүй. Тэрнээс өмнө юуроос багш нар дүнгийг хилдэггүй зүгээр л шалгалтынхаа дүнгээ харж болно. Тэгэхээр явцын дүн юм юуроос харах боломжгүй. Тэгэхээр хамгийн анхаарал нь одоо яг сур материалаа сурах те ойлгож авах тэрэн дээр ингээд тулгуурлалт байдсан мэлээ. Тэр би бол миний одоо дүүнартай хилдэг зүйл бол одоо дүн дээр битий шантраарэ тий алдаж болно гэтээ алдаанаас суралцах нь илүү тий тэнгүүдээ дүнгээс гадна амьдрал дээр бол өөр юм чинь хайдаг шүү дээ одоо ямар авьяастай байна ямар чадвартай байна ямар хүн чанартай байна хүнтэй харилцаж чадах уугүй юу тий тэр бүгднийг амар харж тулгуурж бүх юм тодорхойлогддог болохоор зөвхөн дүн дээр би одоо нөгөө орс оруулсан би одоо 3 авчлаа би 4 авчлаа би туту хангалтгүй байна гэж юу ч бодоод байх шаардлага байхгүй гэж би хэлдэг. Тэгээд ер нь бол миний хувьд бол манай багш нар надад амар одоо нөлөөлдөг гэх юм үү те надад амар чухал гэдэг болохоор багш нарын хэлж байгаа үг бас амар нөлөөлдөг байхгүй те. Ангийн багш та те нөгөө хамгийн сайн ангийн багш надад загнуулна гэдэг бол тэгээд үнэхээр алдаа гаргасан ч юм уу те а тэнгуүтэй ингээд бас одоо биологийн багш химийн багш нараа яг өөрт одоо миний хувьд амар тутан байдаг багш нартай загнуулна гэх юм бол би үнэхээр алдсан юм шиг санагддаг байхгүй за би үнэхээр нэрээ одоо буруу мэдлээ эсвэл хангалтгүй би одоо шаардлага үгүй одоо хангасангүй гэдэг бидэршнэрдэг гэхдээ бас багш нараасаа дэмжлэг авахараа те а за сайн байна эсвэл за наач болж байгаа чи те ядаж нэг тиймэрхүү хэмжээний одоо дэмжлэг аваад явчихвар бас амар урам өгдөг гэсэн аахгүй те одоо л ингээл багш нартаа хай хай ингээд нөгөө боломжоороо мессеж бичдэг те эсвэл монгол ахын бол залгадаг те багшаа яаж ийна та яаж ийна ингээл те багш нартаа гоё юм аяраа явахаар амар гоё урам оролцоо за нэр ингээд манай багш надад итгэж чадсан те намайг дэмжсэн би тэднэр багш нар намайг одоо чадна гэж бодоол те надаа ингээд одоо жохон чөлөөтэй заа их миний хичээл дээр өөр юм хийвэл хийх гэсэн тэг нэг тийм юм өгсөн байгаа гэдгийг бас санах хэрэгтэй гэдэг байхгүй юу. Тэгээд тэрнээс гадна бас манай одоо ээж аав эмээ өвөө хэлж байгааг бас сонсдог байхгүй тий. Одоо манай ээж аав эмээ өвөө бүгд хэлдэг байхгүй. Би ингээл амар сая энэ жил нөгөө гэртэй байга болохоор би ингээл заримдаа маяглал очдог байхгүй юу. Эмээ би чадахгүй юм байна. Байхгүй юу. Би усна миний толгойд дотор уснаас өөр юм байхгүй. Би бүр чадахгүй юм байна гэгээд очдог байхгүй юу. Эмээ тэгвэл инээж нээжсэн ааш тий. Намайг нэг үнсэж тэрчээ явуулчихдаг байхгүй юу. Ээж бол чи бити тийм юм хэлээч тий. Би чамайг чадна гэдэг юм мэдээд байж тий. Чи юу яриад байгаа гэнгээ загнадаг байхгүй юу. Чи тэнэг биш ээ. Чи зүгээр л алдчихлаа. За дараагийнхаа юм хийгээд. Тэгэд ингээд ер нь бол өөрийнхөө одоо дотн байдаг хүмүүстэй нэлээд сайн юм яриа тий. Тэгэх юм бол бас итгэлийн хувьд бол өөртөө итгэх чадвар бас нэмэгдэх байх гэж би ямар боддог. Ой хэрэгтэй зөвлөгөө олсон бах гэж бодож байна тий. Манай хэд гоё одоо хүүхдүүдийнхаа нэг жоохон дуу хоолойг нь сонсмоор байна. Нэг нөгөө камерах боломжтой хүүхдээ л өгөөрөө заа. Царайгийн нас хармаар байна. Гэн тиме. Манайхан хичээл нь амраад жоохон амралтын байдалтай тий. Амралтын байдалтай байгаад байна уу буюу. Би бас өнөөдөр жоохон нөгөө нэлээд ачаалттай ажиллаж ажиллаж байгаа. Өнөөдөр үдээс өмнө нэлээд сайн амраад хүүхдүүдтэй айгуу сайхан цаг гаргаад Мм. Тэгээ 4 цаг
Тэгээд харуунагийнхаа яриаг сонсноо гэж бодоод сайхан. Чатар нэг асуулт ирсэн байна тий. Үгүй юм байна. Аа. 11-ийн 3-ийн ариун зул. Ариун зул байна уу? Микрофон оныгээ дөөр асуух юм уу? 11-ийн 3-ийн ариун зул. За тэгээд үх үү? Ярих боломжгүй байгаа юм болов уу? Уншаад өгчгүй даа дөө. За ийм хэрэгтэй яриа хийж байгаа Харуна Сэд байда баярлаа. Та 11-р ангийн зуна яаж өнгөрүүлсэн бэ гэж. За 11-ийн зун миний хувьд барыг хамгийн завгүй зун байж таарсан. Би нөгөө Японд л Нагоягийн хөтөлбөрөөр явсан болохоор тэрнийхэн бэлтгэл үйл ажиллагаа нэлийн байсан. Бид нар одоо бүжгээ бэлтэн, тэгээ тэнгуүтэ ингээл бэлэг нэрэ бэлтэн мэдгүй бах юм байсан. Тэгээ тэрний бэлтгэл шаардлага бас гараад завгүй байсан. Японоос тэнгуүтэ ирээд гэрээхэндээ хальт хөдөө явчоод араас нь шууд би Зориг сангийн хөтөлбөрт явсан аахгүй юу? Зориг сангийн нөгөө Mongolia's Young Scholars Program гэдэг байдаг. 7 өдрийн хугацаатай бас өндөр одоо шаардлагатай байдаг аахгүй юу? Одоо юу гэмтэй. Яг шилж авдаг хүүхдүүдээ тийм тэнгууд бас эсээ бичэн ярилцсан дорн дүнгээ явуулна. Тэнгуудээ би бүр ярилцсан дээр банцаахгүй би физик дээр нэг удаа нэг уйлал жоохон таарах хэв хацчих. Тэрнийг шууд голч харангуут энэ явас энэ яц тэнгуудээ бантаа би яаж тайлбарлах юм бэдэггүй тэнгуудээ би үгүй нэг юм ойлгоогүй юм биш хинэ буруу чиний буруу багшаа чинь буруу юм уу чи багш нарын тухай юу гэж өгдөг бүр амар дэлгэрэнгүй би бүр бантаад яана гэж сандраа тэнгуудээ бас амар сандарцаас болохоор ярилцсан дээр би бас өөрөө ингээд танилцуулж чадахгүй гацсан байхгүй би бүр гэ гацаад нэг юм хэлж хэлжсэн би бүр уучлаарай би дахиад шинээр эхэлж болохгүй гэ. Тэгээ шинээр эхлэх шаардлага гарч ирсэн. Тэгээд Зориг сангийн хөтөлбөртөө явсан. Төнгөдөө Зориг сангаас эрэнгүүтээ билүү шууд юунд тавсан зуны сургуультай нэг хальт явсан даа юу. Төнгөдөө зуны сургуультаас тэгэл шишэл орой явсан. Тэр ер нь бол хамгийн миний амьдралын үед хамгийн завгүй зун байж таарсан. Нэг юмнаас дараагийнх нь ингээл явал явал. Гэртээ юу өсөө байж таараг. Агүй бас марцсан юм байна. Би нүүбийн завгар хурал бас нэг зохион байгуулалт хийчихсэн аахгүй. Тэгэхээр тэрнийх нь хуралд нь нэг хотод очиод буцаж гэртээ ирээд төнгөөдөө жоохон байжснаа дахиж явах шаардлага гараад ингээд ер нь бол дараа дараагийнхаа гэж завгүй завгүй явсан. Нөгөө нэг чухал шалгалтууд байгаа шүү дээ, тэ? Тоос SAT гэдэг тэднийг яг хизээ өгч ирсэн бай, хідэн удаа өгч ирсэн бай. Би TOEFL өгөх шаардлага ерөөсө гараагүй. Яагаад гэвэл би эсторинга би ерөөсө Америк хизээс болохоор би өгөх шаардлага гараад байхгүй юу? TOEFL айлцсан. Тэгмүүдээ англи хэлний миний хувьд одоо сайн гэдэг батлаж чадах хүн байсан, багш байсан болохоор тэг би шууд шаардлагагүй өгсөн. Өгөөгүй. Тэнгүүдээ 12 дугаар ангийнхаа 10 сарт болон 11 сарт нь би SAT-ийнхаа шалгалтыг эхлээд өгөөд дараа нь SAT-ийнхаас нөх сэдвийн шалгалт байгаа шүү дээ. Хим, биологи, математик, физик гэдэг нэргээ тэд нэр байгаа өгсөн. Америкт яг 9 дугаар ангидаа ингээд сурч явах ямар байсан бэ? Одоо Монгол хүүхдүүд, Америк хүүхдүүдийн ялгаа, тэгээд одоо сургуулийнх нь ялгаа тий. Одоо ингэж монголчууд ер нь ингэж явал зүгээр юм байна гэсэн нэг юм санаа ч юм төржсэн үү? Мэдхгүй юу. Надаа монгол сурах нэрэ гоё санагцсан аахгүй яг л нэг ангиараа байдаг. Америкт бол дандаа хичээл бүр ингэ өөрөөр ингэ салаа салаа явчихдаг их сургууль шиг тий. Тэгэхээр тэр нь анхнаасаа байдаг гэсэн надад нэг амар гоё найз одоо ангийнхан та дутнасах нэг боломж гарч байгаагүй яаж яхад миний 9 дуурын сурч ирсэн сургууль нь зөвхөн 9 дуурын ангийн оюут сурагчд нь гэсэн чинь 950 хүүхдтэйс аахгүй зөвхөн 9 дуурын ангийнхан. Тэгэхээр тийм олон хүүхдүүд дотор одоо ингээд холилдол ингээл нэг явцдаг тий. Надад тэр нэг таалагдаагүй. Тэнгүүдээ би Монголд 10 дуурын дэсэн чинь амар соёлын шоконд орж үзсэн. Тэгээд амар уйлжсэн. Юу хүүхдүүд ингээ бас жоохон хэл оо хэлээр ингээ хүмүүс зарим хэлж байгаа юм нь болов шүү дээ. Америк бол амар зөөлн гэдэг багхгүй юу? Амар ингээл гой аргаалтай ингээ нэг амар нэг сайхан аргаал бүх юмаа хэлчихээд дормжж байгаа нь мэдэгдэхгүй, магтаад байгаа нь мэдэгдэхгүй, нэг дандал нэг атхан зүйлээ хайдаг. Тэгэхээр Монгол бол яг ингээ шууд хэлчихэж байгаа байхгүй ангийнхан. Тэгээд би бүр ингээ
зарим одоо хүүхдүүдийн анхаарч байгаа зүйл нь ингээ бүр хараад амар шокнд орж ирсэн одоо гадны нөхцөл байдалд нь анхаарах ч юм уу те. Тэгээ тэднэрт нь амар шокнд ороод нэг ясан. Тэгээ бас Монгол сураагаа удацтайс болохоро миний монгол хэл жоохон таарах юм байсан. Тэгээ би анхны удаа бүр шалгалтанд амар унж удажээс ахгүй юу. Монгол хэл нь сайхан 47 мөл ойлгожсэн нэг хэсэгтэй. Тэгээ ер нь бол Монгол шагшаа ингэсэн үү? А? Аюу шагшаа ингэсэн үү? Ихнийх нь ингэсэн үү? Аюу шагшаа ингэв үү? Үгүй би даашка шагшаа ингэ 3 жил. Ааха. Гэхдээ бихэвч нэг загнуулж үзээгүй. Аюу шагшаа бол намайг чи намаа барайл намайг дагаа юу гэдэг гэсэн байхгүй тийм би багшиг дагаа юу заа ингээд нөгөө сонгол өгүүлэг энэ гэж бид нар уншуулна тийм багшаас багшаа энэ юу жоохон бижил энэ юу ингээд ингээд дараадаа хайм ингээд бүр ингээд багшиг бүр залхатлан ингээд аваасан гэхдээ багш намайг бас амар дэмжээд урам өгөө тэгээд байс. Яа. За хүүхдүүдээс асуулт асууя манайхан. Сайн байна уу? Асуулт асуух гэсэн 13 ангийн сурагч бодчих юм байна. Тэгээд надад танаас асуух хоёр асуулт байгаа байхгүй юу? Тэгээд нэг нь болохоор нөгөө одоо ингээд та ч амар олон одоо олон орны хүмүүстээ сурж байгаа шүү дээ. Энийтэг минийтэгт байгаа. Тэгээд хиттэд байгаа ч гэсэн тэгээд ер нь тань сонирхож байгаа одоо ингээд одоо яг өөрө бэлдээд сурж байгаа ч юм уу цаашдаа сурмаар байгаа хэл юу байгаа бол хоёр дахь асуулт нь болохоор та ер нь яаж ингэж та сайн сурдаг байсан эсвэл юмаа сайн давтдаг байсан уу цагийн хуваар нь эсвэл танд сайн нөлөөлөө зөв цагийн хуварт явснаас болсон юм болов за би бол Шинэ Монголд байхдаа Японоос анхаарахгүй амар харамсаад тэгээ би их сурвалд ороод Японоо үзсэн энэ жил нэг завсарлалцсан байгаа тэгтээ дараа жил буцаад үргэлжлүүлээ бид нэр Японоо дээр одоо их хэмжээний эсээ битгэлцээ мэдгүй амар олон жоохон өндөр зэрэглэлийн юм хийхээр болсон тэгээд Японоо үзээ явж байгаа боломж байвал би хятад хэлээ дахиад сэргээд юм уу гэж бодож байгаа төнгөдөө тэрнээс гадна хүмүүнлэгийн мэрэгжлийн дагуу бол юу намайг юу болно гэсэн үгтэй одоо грек юм уу латинэд нэр одоо сурыг гэвэл бас сурж болно гэсэн тэгтээ би яг жигнэсээ ш цаашны дахиад нэг хийл сурмаар байноу үгүй юу сайн мэдгүй болохоор би шийдвэр гаргааг байгаа. Гэтэ одоохондоо Японоо өргөжлүүлээд сурыг гэж бодож байгаа. Дараагийнх нь бол би яаж зам мэдгүй үнэндээ мэдгүй за би бүр яаж хичээл хийж агаад амар сайн болсон мэдгүй байхгүй яа гэвэл би их сургуульд орсон чинь миний ахлах сургуульд ашигладаг байсан хичээл хийх одоо арга бол ерөөсөө таарахгүйсэн даа. Би намартаа бүр мяраг уултай гэдэгт ер нь бол хангалтгүй байсан аахгүй юу? Би бол за ийм болохгүй юм байна гэд. Тэгээд энэ жилээс эхлээд одоо шинэ аргаар яж байгаа юм байна. Тэгээд хамгийн чухал нь юу юм бэ лээ? Яг хичээлээ хийж байхдаа яг анхаарлаа төвлөрүүлээ те одоо уцаа орлохгүй кино үзэхгүй хажигвар юу юм байхгүйгаар те гэс хичээлээ хийгээд дуусчихсан бол амрах цаг нь гардаг байхгүй тэгээд амралт авч ийж хүний тарих одоо сэргэн те одоо зөв баян хичээл хийгээд байгаа юм бол амар уутгартай болоо тэгэл хичээл явахдаа юу ингээ гэж бодогдохоор хинжэн төрн тэгэхээр ер нь бол амрах цагаа одоо бас олоо цагаа зөв одоо зохицуулаад те яг энэ хичээлийг хийх үед энэ нэ хийгээд Тэнгүүтээ багш нараасаа сайн асуулт асуусан дээр ойлгохгүй мэдгүй дутуу юм аа бас нилээ. Тэгээд хийсэн дээрээд багхгүй. Би бол физик сүлжээ сурхайсаа. Гэтэ одоо үзэж байгаа биологи, хими гэдэр бол бид нар нилээ олон их юм хийдэг байсаахгүй юу? Бид нар үнцэн хичээлээс гадна ганаагштай давтлаг ордог байсан. Японоовын гэсэн өнөрөөгштэй давхар, эсвэл багштай давхар хичээл хийдэг байсан те. Ер нь бол нилээ их одоо давтлаг нэмэлт одоо сургалт байдаг байсан болохоор тэд нар дээр юм бас нарийн асууад явах боломж нь байдаг байсаахгүй. Тэгэхэд ер нь бол сайн юм ойлгож авлаа юу? Ер нь бол хичээлтэй муу хийн гэдэг бол жоохон худлаа гэх юм. Пейла. За баярлаа. Харина. Одоо ингээд манай сургуулийн хүүхдүүд Америкт одоо бас ийм ахлах сургуультай хамтын ажиллагаа та болоод хүүхдүүд нь одоо ингээд солилцоогоор явах ч юм уу те бид нар чи нөгөө Нагоягийн сургууль руу бас
хэд хүүхдүүд ингээд солилцоор явдаг шүү дээ. Хийх боломж ер нь хэр байгаа болоо чиний ажигласнаар тиймэрхүү байд сургуультайгаа холбох боломж байгаа юу ч ямар нэгэн сургууль одоо Джонс Хопкинсийн аль зүйл аль нэг одоо факультет ч юм уу те эсвэл ингээд багш нартай ч юм уу яриад миний мэдэх хэмжээнд бол Джонс Хопкинс ахлах сургуульд нэх байхгүй байхгүй зөвхөн ихтэй сургуулиуд байдаг те тэнгүүтээ за түр байж аруулчлаа за тэнгүүтээ Америкт бол ер нь бол хэд хэдэн хөтөлбөр байд юм бэлээ ахлах сургуулийн одоо сурагчид солилцоо их юм уу багш нар бас солилцоо хийх боломж байдаг би зөв санаж байгаа бол манай нэг Шимонгол багшлж исэн нэг багш тим юмар явсан байж магадгүй би буруу бас ойлгосон байж магадгүй гэхдээ инх ч юм багш бол бүр намайг арт тахад байдгүйсэн тэгээд одоо Америкт зааж байгаа хичээл болж байгаа тэнгүүтээ нөгөө юу ага но цубаса багш байгаа шүү дээ цубаса сенсей цубаса багш бас Америкт бас хичээл заагаад нэг солилцоо маяг юм бас хийж амшгүй дээ тэгэхээр ер нь бол боломж нь байдаг зүгээр л яг өөрөө 100% одоо би зөвхөн энэ газар хийнэ гэдэг юм байхгүй зүгээр л за энэ нь сонголтууд байна аль нь тань хиймээр байна гэдээ өөрөө дотроо сонгож байна за өөр асуултаа нөхдөө дээ Би ихэд нэг асуулт асуучих уу? За тийм. Нөгөө нэг харууны хичээ яриага ярианаас сонсхолэр нийгмийн итэх их сайттай, тийм янз бүрийн тийм юмд явдаг гэсэн юм шиг надад санагдаад байгаа хгүй. Тэгээ тэр нь юу нэг яаж явдаг гэсэн юм бол ингээд одоо тиймэрхүү юмнууд нэг зармаар харагддаггүй эсвэл найзууд нь тийм юм сонирхолтой болохоор ингээд хилдэг гэсэн юм болов уу? За сургууль дотроо бол ер нь би нөгөө клубын танилцуулга гэдэг байдаг үлээ тэ дугуйлан секцэн танилцуулга тэдэрт нь явж би олж исэн эсвэл манай нэг сампай харуунд чи заавал энэ клубд ор гэж наваг чирж исэн аахгүй тэгээ би орхос өөр аргагүй болж исэн гэхдээ ер нь бол тэгэж явж исэн харин сургуулиас гадуур одоо нөгөө мэтгэлцээ болон нүүбийн загвар хурал бол дандаа юу бас ихсэн манай нэг орчингийн нэг найз байдаг гэсэн намайг нэг удаа чирж явсан аахгүй за чи заавал энэ лөө орно наттай хамт орно шүү гэд тэгээ би нэг удаа хамт яваа тэнгуүтээ Тэндээс эхлээд би одоо амар олон танилтай болоод тэнгүүдээ за хин дараагийнх нь зохион байгуулж байгаа хин дараагийнхт нь оролцож байгаа. Тэгээ амар олон одоо танилын хүрээ амар том болчихж байгаа хгүй тий. Тэгэхээр дараагийнхан боломж олохтай амар амар юм билэ. Хичээл бол одоо нэг өдөр 1-2-оос дууслаа гэж бодъё л та тий. Одоо нөгөө сонгууд нэр ор дуусаад тэнгүүдээ би багы оройны 5 хүртэл зөвхөн юу гэдэг вэ сахгүй. Хичээлээс гадуур хүлээжлаа тий одоо ямар одоо шинэ жилийн зохион байгуулалт бол логдуулан багштай ярих. Ямар нэг үйл ажиллагаа зохион байгуулалт бол логдуулан багштай ярих тий. Тэнгүүдээ за иймийн багш нарыг олж аваад тэднээс зөвшөөрөл аваад тэгээд иймийн зохион байгуулалт иймийн одоо арга хэмжээг иймийн байна гэж мэддүүлэх гэж тэднэрийг хийж байгаа. Тэнгүүдээ иймийн шивэх ястай, иймийн бэлдэх ястай гэж дандаа нөгөө бусдын одоо нийгмийн идэх гэх юм уу тий одоо бусад клубийн ажиллагаа, ангийн ажиллагаа ч юм уу тий үеийн ажиллагаа тэр бүх юмыг баг өдөр болгон тав хүртэл хийдэг байсан аахгүй юу. Яг л юу штэ Маа сургуульч нь заримдаа хүүхдүүд нь олддгоо, багш нар нь олддгоо, заримдаа тэгэл сургуулаар гүйжтэй. Шинэ сургууль 5 давхар гээд наан цаан гүйсээр аваад юм багш хүмүүсээ олгосоор байтал тэгэл юма хийж дуустал бараг 5 болдог гэсэн аахгүй юу. Тэнгүүдээ 5-аас хойш юма гэс идчихэл найзуудтайгаа бүүнөр ангитаа суугаад хичээл хийдэг гэсэн. Тэгж юм амжуулал. Тэр зөвхөн 12-оос өмнө бол 5-6-гийн хэр гэдэг шүү. Тэгэхээр харьсан дээр Харуна одоо ингээд онлайнаар хичээл сууж байгаа шүү дээ тий. Манай хүүхдүүд ч гэсэн яг ингээд онлайн болчлоо. Тэгэхэд яг одоо энэ үеийн тий цаар тахлын үеийн энэ үеийг одоо өөрийгөө хөгжүүлэхэд яаж ашиглаж юм? Ер нь бол мэдээ сайн талч байгаа, муу талч гэсэн зөндөө байгаа тий. Тэгээ чиний хувьд яг энэ цаг үеийг яаж ашиглаж юм? Кухай нартаа тэгвэл зүгээр шүү, ингээл зүгээр шүү гэд зөвлөгөө өгвөл за би бол энэ боломж бол дахиж бараг гарах
гоо боломж гэж бодож байгаа. Нэг тоо дахиж ийм юм дахиж битий болоо сай гэж бодож байгаа. Гэтэ ер нь бол ийм боломж гарахгүй байх гэж бодоод би одоо дараагийнхаа шатлахаар ер нь гэртээ ирэх боломж багасна, гэрийнхэндээ цаг өнгөрөх боломж багасна. Тэгэхээр чадхаараа бас гэрийнхэндээ хамт юм хийх ч юм уу, гэрийнхэндээ хамт байх энэ одоо энэ үе ашиглаж байгаа байхгүй юу те. Тэнгүүтээ тэрнээс гадна бол би өмнө нэг хий гэж бодож байгаагүй, цаг зарцуулж байгаагүй те. Одоо бясалгалч юм уу те, нэг тийм юм хийж эхэлж байгаа байхгүй юу. Тэнгүүтээ бас арай жоохон цаг ихтэй болчихж байгаа болохоор одоо би судалгаа уншия, эсвэл анагаахтай холбоотой ийм гоё бичлэг байсан эднэрээ үзье гэх юм уу те. Тийм юм хийж байгаа. Тэрнээс гадна би юу сайн дурын бас одоо багш маа болох ажиллагаа эхлүүлж байгаа те. Ерөнхийн хэвчлэн одоо би юу одоо энэ байга газара одоо байга нөхцөлдөө би юу хийж чадах вэ тэрнээ бодоод хайгаад тэгээд одоо хийв явж байгаа. За ерөнхийдөө яриа маань асуулт хариултын цагаа хэсэг маань дуусч байна. Тэгээд сэтгэл хэл хэсэг рүү оръё. За манай хүмүүс одоо тэгээд руунагчийнхаа ярианаас ойлгосон зүйлээ сайхан сэтгэл хэлээсэй гэж бодож байна. Тэгээд сэтгэлээ хэлэхдээ бас камераа асаагаад илүү зүгээр байна. Аа, сайн байна уу? Сэтгэл хэлэх гэсэн 13 ангийн сурагч бодж байна. Тэгээд өнөөдрийн яриан дээр болохоор жоохон эхэндээ жоохон нэг техникийн саталтай байсан болохоор сайн яаж чадаагүй. Тэгээд сая сүүл хэсгээс ингээд юмнуудын сонсоод ер нь яг өөртөө хэрэгтэй асуултуудаа сонсоод авсан болохоор их хэрэгтэй бас мэдээллүүдийг өгч чадсан гэж таныг одоо дүгнэж байгаа байхгүй юу? Тэгээд бас ер нь ингээд ийм том сургуульд орцсон, тэгээд ингээд дүүнертэй ингээд ингээрээ тэгэрээ гэд хэлж байгаа болохоор и трийг нь өөртөө сайн тусгаж аваад цаашдаа хийгээд хэрэгжүүлнэ гэж бодож байна. Баярлаа. За, баярлаа бодчихоо. Баярлаа. За, өөр хүмүүс байна уу? Өгн байгаа л юм шиг бахийн яриагаа сонсож байгаа л юм шиг бахийн. Одоо таны сургууль Азаас ер нь хэр оюутнууд байна вэ? Азаас амар олон. Тэгээд хэлсээр арахгүй. Нэг хэсэг бүр нөгөө Гонконг болон Хятадын хооронд нөгөө бах юм болоод байсан шүү дээ. Нэг орой тийм юм болоо заа ёо. Аль аль сурагчд нь тугаа гаргаад хоорондоо ингээ бараг үзэлцгээ шахаад талбай дээр юм болж исэн. Гэтэ Азаас үнэхээр олон байгаа. Гэтэ бас Аз одоо үндэстэй те Америк зүр өссөн бас Аз хөвгөт зөндө олон байгаа. Бараг 50% нь Аз уугүй юу? Хилээ. За Тэмэрлан Рэй Харуна сэмпай каккои good luck on your finals гинэ. За манайхан ч өнөөдөр ямар чимээгүй байна. Нөгөө сая энэ 7 хоног чинь шалгалтын 7 хоног байсан шүү дээ. Харин тийм. Бид нэлээд ядарцхас юм болоо да. Тэгээд эхний улирлын хичээл маань бас нэлээд олон 7 хоног үргэлжилсэн тий. Аа. Тэгээд онлайн шилжээд бас хүмүүс маань нэг хэсэгтээ уулзраа болох гээд бас тэр лайфстайлаа өөрчлөх гээд тий. Гэтэ өнгөрсөн жилийн өнгөрсөн хагас жилээс онлайнаар явсан учраас бас харьцангуй байгаа энэ нөхцөл байдлыг даван туулаад ингээд авч байгаа хаа гэж бодож байна те. Тэгээ нөгөө хансэ хийн гэдэг шиг өнгөрсөн карантинаар
заста би ингэж л өнгөрөх ёстой байж дээ гэсэн зүйлүүдээ бас хийгээд амжуулаад ингээд явж байгаа юм болоо гэж бодож байна. Аа. Харуунаас хэлчихсэн шүү дээ. Энэ бол тийм одоо би ч бас тэгэж бодож байна. Түүхэндээ нэг их олон тохиолдохгүй зүйлүүдийн бас нэг шүү дээ. Яг ийм карантинлэгдэл те гэр орносоо яг гарч гарах боломжгүй байдалд ордог ч юм уу те. Иймэрхүү зүйлүүд бас тэр болгон тохиолдоод байхгүй зүйлүүд юм бас нэг бахал та. Тийм тэгэхээр энэ цаг хугацаа гэр бүлтэйгээ өнгөрүүлэх тэгээд яг ингэж нөгөө гэр бүлтэй өөрийнхөө үүрэг оролцоог бас нэмэгдүүлэх те. Илүү гоё татнасах гэдэг ийм зүйл чинь бас яг чухал. Тэгээд би ч гэсэндээ яана би нэрээ ийм хүүхдүүдтэй байлгүй гэж бодогтмоор. Тэгэл ажиллаа хийж яхад хурж ирээл ээжтэй цай авчирч өгөөл те. Ээжээ цай ууч гэдэг юм уу? Нэг амттай юм авчирч өгөөл хажууд тавиал. Тэгсэн хэрнээс амар хөөрхөн ингээл намайг хуралтай болохоор ингээд үлми дээрээ бараг ингээд яваад байгаа аахгүй юу? Доо чимээ гарахгүй гэл. Тэгэл камеранд харагдахгүй тул доогуур моогуур ингээд ингээд доогуур орчмоор л. Тэгэхээр асыг хөөрхөн. Тэгэхээр энэ бас нэг тийм дурсамжтай тийм бас нэг аз жаргалтай мөрчүүдийн нэг болж үлдэх баха гэж бодогдоод байгаа. Тэгэхээр энэ цаг хугацааг та нар маань ч гэсэн маш гоё сайхан өнгөрүүлээсэ гэж хүсэж байна. Тэгээд харуу надад ч гэсэндээ мэдээч хэрэг ягаад карантинлэгдээ дууганд тийм Америктаа ингээд сурч исэн бол гэж бодох зүйл байх боловч гэхдээ бас яг сая өөрөө ч гэсэн хэлж дээ шүү дээ. Юу нэг ингээд гэр бүлтэйг өнгөрүүлэх цаг маань бас ингээд цааштай ч гэсэн багсах учраас тэ энийг айгүй гоё өнгөрөнө гэд. Тийм тэгэхээр бас цаашдынхаа сурлаханд нь амжилт хүсье. Тэгээд бодож сансан тэ одоо ингээд зорж байгаа зүйлүүд нь маш сайхан амжилттай бүтэх байх гэж бодож байна. Гэхдээ энэ дээр нөгөө сургуулийн ч гэсэндээ үргэлж төгсөгчтэйгоо дэмждэг тэ. Одоо хаана юу хийж явж байгаа, өсөл мөрөөдөл нь юу байлаа. Яг үнэхээр тэрэндээ хүрсэн болов яасан бол гэл ингээл үргэлж нөгөө чих тавьж идэг яг багш нар бүр ингээд анги даасан багш нарын энэ хүнд бол бүр илүү те. Тэгээд ийм нөгөө симпай хоёрын харилцаа тэгээд сургуультайгаа ингээд гоё холбоо харилцаатай байдаг гэдэг энэ зүйлүүдээ бас үргэлж санаж те. Тэгээд мэдээлэл айгу сайхан өгдөг байгаараа тэгээд хоёрын нартаа багш нартаа сургуультайгаа бас үргэлж гоё холбоо харилцаатай байгаараа гэж хүсэе. Тэгээ бас давраад бас нэг зүгээр нөгөө санал тавихад нөгөө юуныхаа амралтынхаа сар гарны хугацаанд бас юу гэдэг хэрвээ одоо нөгөө ахлах сургуулиуд сургуулийн хүүхдүүд мань хүсвэл харуна симпай нь бас англи хэл заавал бас ямар байд юм болоо гэсэн бас бодогдоол энэ. Тэгэхээр тэр талаар ч гэсэн бодоод үзээрэй. Тийм тэгээд манай эд ч гэсэндээ яг ингээд ойрынхаа үеийн тий симпайар юм залах юм бол илүү дуртай байд юм бэлээ. Тэгээд илүү ойр хүлээж авдаг юм шиг санагддаг. Тэгэхээр яг энэ зүүмээ ашиглаад тий ингээд хүүхдүүдтэйгээ гоё ярианы хичээл явуулсан ч болж юм тий. Маягаар бас цаг гаргуул баярлалаа шүү гэж хүсэж байна. За баярлаа. Баярлалаа шүү. Тэр талаар бодож үзэрэй харуна. Би нэг энэ жил хийх ёстойс. А микрофон наагдчихсэн шүү. А за бас энэ жил би бас нэг юм бид юм байлаа. Би энэ жил хийх ёстойсэн гэдэгтэй бултаа тгийг багхгүй юу. Гэтэ тэр нөгөө Кёто-гийн их сургууль бас ийм 7 нэг болон Zoom-ор оюутнуудын ингээ хооронд нь холбоод тэнгуүтэй ихний энэ одоо англиар явах дараагийнханд нь японоор явах ч юм уу тийм юм байт юм бэлээ. Тэгэхээр бас нэг юм хийгээд яриагаа сайжруулъя гэвэл бас боломжтой байх юм шиг санагдсан. Аха. За за тэгээд миний бас гэх юм бол хамгийн ихэнд бол харуунаада маш их баярлаа. Тэгээд миний хүсэлтийг бас хүлээж аваад тэгээд айгуу гоё илгээр хүлээж аваад тэгээд кухай нартаа зориулаад цаг цаваа гаргаад гоё бэлдээд те ийм гоё яриа хийж өгсөнд баярлалаа. Тэгээд харуна маань бол манай сургуульчин бол ерөнхийдөө хөвчлэн л нөгөө нэг Япон руу ингээл чиглээд идэв те хүүхдүүдийн хаач гэсэндээ Япон руу явах мэдээллийг бас илүү түлхүү олгоод багш нарын ч гэсэндээ яг ингээд Америк руу ч юм уу бусад улс руу явах бусад орны сургуулийн талаар бас мэдээлэл жоохон хомс байгаад идэг. Тэгээд
үнээс хойш бол илүү одоо юу гэдэг нь аль болох хүүхдүүдийн ха боломжийг бол ингээд ихсгээд те өмнө нь ийм ийм боломж биш үнээр ингээд юм байшгүй гэд ер нь бол замыг нэггүй ингээд аль болох өргөн болгоод заагаад юу гэдэг нь чиглүүлээд явъя гэсэн юм бодолтой байгаа. Тэгээд өнөөдөр яг ингээд амралт таараадч тэрөө бас жоохон цөөхөн хөвгт орж ирлээ. Уг нь бол нэг олон хөвгт орж ирэхээр бүртгүүлсэн байсан. Тэгээд өнөөдөр яриан цуусан одоо нийт 30 хөвгт маань бол их адтай хөвгтүүд байна гэж би бол бодож байна. Тэгээд өөрийнхөө одоо ингээд юу гэдэг нь те цагийг гаргаад яг ингээд суун гэсэн зорилготой ингээд үнэнч байгаад яриандаа суусан хөвгтүүдтэй бас баярлалаа. Тэгээд та нар бол өнөөдөр бас ингэж яриан цууснараа суугаагүй хүмүүстээс бол ямар ч лээс илүү их зүйлийг бол мэдэж авсан байгаа бах. Тэгээд яг энэ шиг те ингээд бид нар чинь юу гэдгийг жирийн үед бол дандаа нөгөө нэг найзуудаараа хүрээлүүлээл багш нараараа ингээд одоо тэгэрэ ингээрэ гэж хилгүүлж юм хийдэг бол одоо энэ карантины цаг хугацаа гэдэг бол яг юусээ өөртөө ингэж одоо тулах гэх юм уу да тий өөртөө нүүр тулах юм цаг хугацаа гэж би бол бодож байгаа. Чи өмнө нь ингээд заавал найзаараа тий хөөе одоо ингээд тгий хоёла тгий ингээд ингээ гэж юм хийдэг байсан бол багш нараараа одоо ингээ шүү тгий шүү гэж одоо нэг хин нэгний одоо нөлөөлөлтэйгээр юм хийдэг байсан бол энэ удаад яг л юусэн яг зөвхөн чиний одоо контроллер ингээ бүх юм явах гэдэг шүү дээ. Тэгэхээр өөртөө одоо илүү гоё сайн дадал зуршлуудыг суулгаж болох ийм одоо цаг үе гэж би бол бодож байна. Тэгээд хүүхдүүдтэй бас амжилт хүсье. Харуунаада бас маш их баярлалаа. Тэгээд хүүхдүүд маань бас мэйлэр холбогдоод явах байхаа. За баярлалаа. Өнөөдрийнхөө яриаг ингээд өндөрлөе гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа харуунаа.